Бүгдэндэн мэнд хүргэе. Намайг Мариса Айтер гэдэг. Би XS бүтээгдэхүүн дээр шинжлэх ухааны судалгаа хийдэг. Өнөөдөр би та бүхэндээ зайлшгүй шаардлагатай амин хүчлийг агуулсан хүнсний нэмэлт бодлого MV компани XS амин хүчлийн иж бүрдлийг танилцуулж байна. XS амин хүчлийн иж бүрдлэг ямар үчиртэй бүтээгдэхүүн бэ? Бид ягаад энэ бүтээгдэхүүнийг сонгосноо тайлбарлая. Үнэн хэрэгтээ амин хүчлүүд нь бидний бие махбодын барилгын материал гэж тооцогддог. Амин хүчлийн үүрэг үсгэдэг органик нэгдлүүд юм. Үүрэг бол бидний бүлчингийн гол барилгын материал гэдгийг хүн мэдэх байх. Хэрэг бид хангалттай хэмжээгээр амин хүчлүүдийг авч чадахгүй бол дасгал хөдөлгөөн болон өдөр тутмын үйл ажиллагаанда бидний бие махбод өргөн булчингийн эдэсийг түлш хэлбэрээр ашиглаж эхэлдэг. Үүнээс болоод булчин эдвэрч булчингийн хэмжээ бүрдэг. Хэрэг хүн шаардлагатай бүх амин хүчлийг авч зөв хоодлож тогтмол бүх хүчний бэлтгэл хийдэг бол түүний биеийн булчингийн өөрийн төвшин хэвэн байх ба ингэснээр булчингийн өсөлт мэдэгдэх үйс нэмэгддэг. Сайхан сонсогдож байгаа биз? Үнэн бидтэй. Тэгвэл бид эдгээр амин хүчлийг хаанаас авч болох вэ? Аз болоход зарим төрлийн амин хүчлүүдийг урлуулж болдог. Өөрөөр хэлбэл бие махбод маань өөрөө тэдгэрийг бага хэмжээгээр үйлдвэрлэж байдаг. Гэвч эдгээр амин хүчлүүдийн дийлэнхийг нь өөрөөр хэлбэл урлуулчгийн амин хүчлүүдийг бид зөвхөн тэнцвэртэй хоолтын ачаар уулж авах боломжтой. Хэрэв бидний хоол хүнсэнд өдөр бүр өхрийн мах тахаа өндөг агуулдаг бол эдгээр бүтээгдэхүүнүүд нь амин хүчлүүдийн гол эх үүсвэр нь болдог. Гэсэн хэдий ч бид байнгын бүтээгдэхүүнийг хэрэглэж чаддаггүй. Жишээлбэл би гитгийж чаддаггүй. Тиймээс MV-ийн XS амин хүчлийн иж бүрдлэн таны өдрийн турш зайлшгүй шаардлагатай амин хүчлийн хэрэгцээг хангах хамгийн хялбар аргуудын нэг юм. Би XS амин хүчлийн иж бүрдлийг булчингаа бэхжүүлэхийн тулд өглөө бүр уудаг. Дараа нь өдөр тутам хийдэг бэлтгэлийнхээ үеэр болон түүний дараа шууд уудаг ба энэ нь хүрээ булчингийн өсөлтийг дэмжихэд тусалдаг. MV компанийн XS амин хүчлийн иж бүрдлэн бэлтгэлийн үеэр хэрэглэх сэргийгч ундаа болох төлөвгүй таны амжилтанд төхөрөх бас нэгэн хүчин зүйл юм. Энэ иж бүрдэлд хамгийн шухал 9 амин хүчил ордог. Энэ бүтээгдэхүүн үнэх хэмжээний аргинийг агуулдаг бөгөөд энэ нь бидний дасгал сургалтыг илүү үр дүнтэй болоход тусалдаг. Ялангуяа аргинийн нь маш чухал юм. Тэрээр булчинд ирэх сүсний урсгалыг ихээхэн нэмэхээс гадна мөн тэсвэр төвшөрих нэмэгдүүлдэг тул бид бэлтгэл сургалтаа маш үр дүнтэй хийж чадна. Мөн энэхүү хүнсний нэмэлт тэжээл нь манай компанийн боловсруулсан амин хүчлүүдийн тусгай хослолыг агуулдаг гэдгийг тэмдэглэхийг хүсэж байна. Энэ нь БЦА гэдэг салаалсан гинжин нэгдэл юм. Бид үүнийг аваргуудын банк гэж нэрлэдэг. БЦА нь 3 шухал амин хүчлийг агуулдаг. Изолейцин, валин, лейцин. Спортын аль ч вакт өрийн гэсэн онцгой үүрэгтэй багийн гишүүд байдаг. Эдгээр 3 амин хүчлэн яг л багийн гишүүд шиг ажилладаг. Изолейцин нь дасгал хийхэд шаардлагатай энергиг өгдөг. Валин нь булчин задрахаас сэргийлдэг. Харин лейцин нь булчинг нөхөн сэргээх, хуурай булчингийн массыг бий болгоход зайлшгүй шаардлагатай. Лейциний концентрац нь изолейцин ба валинтай харьцуулахад 2 дахин нэмэгдсэн. Эдгээр 3 бүрэлдэхүүн хэсэг нь нэг баг болж дээд зэргийн үр дүн өгөх ба булчингуудыг түлшээр хангаж дасгалын сургалтын үр нөлөөг нэмэгдүүлдэг. Эдгээр нь булчингийн өсөлтийг дээд зэргээр нэмэгдүүлдэг. Тиймээс хэрэв та дасгал сургалт хийж булчингаа нөхөн сэргээх, нэмдүүлэхийн зэрэгцээ өөрийн зорилгодоо хүрэхэд дан туслах бүтээгдэхүүн хайж байгаа бол XS амин хүчлийн иж бүрдлэн үнэхээр танд зориулагдсан бүтээгдэхүүн юм. Манай хүнсний нэмэлт тэжээл нь тогтмол бэлтгэл хийдэг, өөрийн шадвар болон боломжоо өргөжүүлэхийн хүсдэг хүмүүст тохиромжтой. Булчингийн масаа нэмэгдүүлэхийг хүсдэг идэвхтэй амьдралын байгийг сонирхогчд энэ бүтээгдэхүүнийг хэрэглэснээр олон талын ашиг тусыг олох болно. MV компани XS амин хүчлийн иж бүрдлийг ашиглан та хідэн настай байсан ч хамаагүй өөрийн бие махбодыг анхаарал тавьж булчингийн эдэс шаардлагатай тусламж дэмжлэг үзүүлэх болно.